98 тэрбум. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаас 55 тэрбум. Нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаас 9 тэрбум. Монгол улсыг хөгжүүлэх сангаас 2.1 тэрбум буюу 164 тэрбум төгрөг 2008-аас 16 онд зарцуулжээ. Мөн гадаадын 105 сая Америк долларын зээл өнөөдрийн ханшаар 273 тэрбум төгрөг 48.6 сая Америк долларын буцалтгүй тусламжаар буюу өнөөдрийн ханшаар 126 нийт 2008 оноос хойш хүний өөрийн нийлсэн 563 тэрбум төгрөгийг зарцуулаад байна. Утаа ердөөсөө буурсангүй. Утаанаас орж нас барж байгаа хүмүүсийн хүүхдийн тоо улам нэмэгдэж байна. Утаатай тэмцэх нэрийдлэр олон арван хөтөлбөр хэрэгжүүлж энэ мөнгийг зарцуулсаар ирсэн ч Улаанбаатарчуудын амьсгалаагаар дээрдсэнгүй, улам дорддож байна. Гэхдээ одоогийн нөхцөл байдлыг сайжруулах ямар шийдэлд хүрэх тухай мэрэгжилтнүүдийг өнөөдөр урьж мэтгэлцээндээ урьж байна. За ингээ би өнөөдөр манай мэтгэлцээнд орж байгаа хүмүүсээ танилцуулъя. За миний баруун гартал хадагтай Сэдэв дамбын оюун гэрэл нутгийн шийдэл төрийн бус байгууллагын урддах зөвлөлийн дарга боловсрал 88 онд зөвлөлтийн Свердловск хотын улс ардын жихуйн дээд сургууль бакалавр 93 онд Москвагийн олон улсын бизнесийн дээд сургууль бизнесийн удирдлагын магистр 2004 онд Станфордын их сургуульд олон улсын бодлого судлалын магистр ажлын туршлага 9-өөс 12 онд Монгол улсын ерөнхийлөгчийн хүний эрх, иргэний оролцооны бодлогын зөвлөх, орон тооны бус зөвлөх. 12-оос 14 онд соёл, спорт, аялал жуулчлалын сайд. 12-оос 16 онд Монгол улсын их хурлын гишүүн. 2007 оноос нутгийн шийдэл энэ төрийн бус байгууллагын удирдах зөвлөлийн даргаар ажиллаж байна. За миний зүүн гар талын эрхэм няцаагч талаас жаргал сайхны зол жаргал инженер хүн намын удирдах зөвлөлийн гишүүн боловсрал 4 онд Санкт-Петербург хотын уул уурхайн дээд сургуульд нефтхийн олборлолтын инженер 2010 онд Токиогийн технологийн дээд сургуульд химийн инженерчлэлийн магистр 2009 онд Токио дахь Нүүбийн их сургуульд тогтвортой хөгжлийн хамтарсан курс төгссөн хүн ажлын туршлага 4-8 онд Монголын алт компанид судалгаа хөгжлийн газрын захирал төсвийн менежер 16 оноос K Engineering шийдэл компани төсвийн менежер 17-18 онд Даян дэлхийн ногоон хөгжлийн байгууллагад техникийн зөвлөх 18 оноос Улаанбаатар хотын ногоон хөгжлийн хөтөлбөр төслийн техникийн зөвлөхөөр ажиллаж байна. За одоо ингээд манай мэтгэлцээний журмыг танилцуулна. Эхний ээлжинд ердөөсөө хоёр тал эхлээд манай дэмжигч талаас энэ Утааг гэр хорооллын оршин суугчид нь л өөрсдөө бууруулна гэсэн 5 минут ярина. Няцааж ярина. Дараа нь би энийг няцаагч тал ярина. Дараа нь одоо нөгөө талынхаа хэлсэн гаргаж ирж байгаа гол саналуудад өөрийнхөө санал бодлыг илэрхийлнэ. Дэмжиж болно, няцааж болно. За ийм журмаар ингээд мэтгэлцээнээ эхэлж байна. Мэтгэлцээ нийт 1 цаг явна. Дундуур нь тодруулах юм байвал би тодруулаад үзэгчдээс ирсэн залуучууд хүмүүсээс асуулт асууна. Тэгээд дараа нь буцаж дахиж манай дэмжигч болон няцаагч талуудад хаалтын үг хэлэх боломж өгнө. Манай нэвтрүүлэг MNB гээд Facebook-аар шууд явж байгаа. Мөн жаргал де факто, жаргал өнжөө де факто гэсэн ийм Facebook-аар шууд явж байгаа. За ингээд хадагтай оюун гэрэл та яагаад Утааг гэр хорооллын оршин суугчид нь л бууруулна гэж хэлж байгаа юм бэ? За. Сайн бацгаана уу. За жаргал де факто мэтгэлцээнд урьж ирсэнд баярлалаа. За няцаагчдаа бас орон минь төргий. Телевиз үзэгч, Facebook лайв үзэгч та бүхэндээ бас орон минь төргийа. Тэгэхээр би саяхан нэг сонинд ярьслаа өгсөн юм аа. Арчил Таймс гэдэг сонинд ярьслаа өгсөн. Тэгээ тэрэн дээр би Утааг ер нь гэр хорооллын иргэд өөрсдөө л бууруулна гэдэг одоо
нотлогоо гаргасан. Зөвхөн тэгж байр суурийг илэрхийлсэн. Тэгээ энэний дагуу бас үүнийг нотлооч гэж өнөөдөр намайг урьж яах гэж ойлгож байгаа. Тэгэхээр яагаад тэгж хэлсэн бэ гэхээр ер нь яг сая жаргал сайхангаа тоонууд уншлаа тий. Өнгөрсөн олон жилийн турш төр засаг компаниуд гадаадын зээл тусламж янз бүрийн аргаар бид нар маш их мөнгийг утаагаа бууруулахад зарцуулсан боловч эргээ харахад утаа маань улам илүү өтгөрсөн, улам илүү аюултай болсон болохоос биш яг буурсан нүдэнд харагдах зүйл алгаа гэж. Тэг яагаад ингэж нүдэнд харагдтал буурахгүй байгаа юм бэ? Яагаад энэ утаа маань арилахгүй ингэж 20-30 жил болоод байгаа юм бэ гэдээ эргээ харсан чинь яг утааг өөрчилдөг хүмүүс рүүгээ ерөөсө хандаж хөрөнгө оруулалт оруулаг байсан. Яг тэр галаа төлж байгаа, яг тэр галдаа юу төлөх үү гэдэг төлшөө худалдаж авч байгаа. Яг ямар зуух хэрэглэх үү гэдэг шийдвэрийг гаргаж байгаа. Яг ямар дистараллаар гэрээ дулаалах уу, яаж энэ утаанаас салах уу гэдэг шийдвэрийг гаргаж байгаа тэр үр хайл гэр бүл энэ ажилд ерөөсөө итгэхгүй байр суурьтай, оролцоо багтаа байснаас утаа буураагүй байна гэдэг дүгнэлтэнд бол манай нутгийн шийдэл хүрсэн л дээ. Тэгээ манай нутгийн шийдэл гэдэг төрийн бас байгууллага бол дэлхийн нийтийн асуудлыг орон нутгийн иргэдийн хүчээр шийдвэрлэхэд нь тусалдаг, үйл ажиллагаа явуулдаг иргэний боловсролын байгууллага л да. Тэгээ өнгөрсөн жил бид нар бол жорлонгоо өөрчлөе гэдэг кампанит ажлыг орон даяар явуулсан. Орон даяар явуулахад бас яг адилхан дүр төрх жорлон дээр харагдчихсэн. Жорлонгийн хаажууд маш гайхалтай байшин барьж чадаад байгаа мөртлөө яагаад алгын чинээ жорлон барьж чадахгүй байгаа юм бэ? Яагаад тэр жорлон өөрчлөгдөхгүй байгаа юм бэ гэсэн чинь яг тэрийг өөрчлөе гэж шийдвэр гаргадаг иргэд яг өөрчлөе гэдэг шийдлээ гаргахгүй айгүй удсан. Тийм л одоо дүр зураг харагдсан л та. Тэгэд ийм технологиуд байдгийн байна. Ийм үнэтэй байна. Таны барьж байгаа гар утснаас хямдхан аргаар энэ жорлонгийн чи өөрчилчих болдгийм байна гэд ингээд яриад эхлэнгүүт хүмүүс шийдвэрээ гаргаж гисэн. Тэгэхээр бид нар юу хүсэж байгаа вэ гэхээр иргэн өөрөө би ийм мөнгөөр ийм дистаралтай ийм ажил хийжээж би утаагаа ингэж багасгана гэдэг шийдвэрийг иргэн өөрөө гаргахгүй бол утаа багасгахгүй байна гэж бид нар үсэж байгаа. За жишээлбэл жишээ авъя л да. Одоо төслийн зуух гэдэг үлзий зуух энэ гэдэг төслийн зуухууд тараас. Энэ төслийн зуухыг тарахад тэр гадаадаас 105 сая Америк долларын уучлаарай 46.8 сая Америк долларын тусалцаа үзүүлсэн биднэрт буцалтгүй тусалцаа. Улсын төсвөөс бас нэмж мөнгө гаргасан. Тэгэхээр нийтдээ 108 мянган утаагүй зуух гэдэг нэртэй зуух тараасан боловч тэрний 98% тэр зуухыг хэрэглэсэн хүмүүсийн 98% нь зууха зөв ашиглаж чадаагүйгээс утаагаа улам нэмэгдүүлсэн. Яасан бэ гэсэн чинь тэр зуухыг галлахдаа дээрээс нь доош нь галлах хэрэгтэй байсан. Дээрээс нь доош нь галлаад ёроолдоо хүртэл цогсож дуусаад бүрэн шатаж дууссаны дараа дараагийнхаа нүүрсийг хийдэг ийм технологиг инженерүүд бодож олсон байсан. Гэвч хэрэглэгч нар яаж хэрэглэсэн бэ гэхээр яг уламж даргаараа доороос нь дээш нь галсан утаа тортгоо улам нэмэгдүүлсэн. Тэгэхээр зэрэг хэрэглэгч нарын 98% нь буруу хэрэгэлдэг тийм зууханд улс бөөнөр нь хөрөнгө оруулснаас болоод яг утаагаа олж инженерээ бол үржүүлсэн байна. Нэмэгдүүлсэн байна. Төр засаг өшөө бас яадаг вэ гэхээр аврал үзүүлэх гээд ач буян болох гээд дахиад утаа нэмэгдүүлдэг. Өвлийн үедэнд гэр хорооллынхан маань ядраад байна, зовоод байна, тэдэрт маань тусламж хэрэгтэй байна, хямдхан нүүрс хэрэгтэй байна гэд жишээлбэл манай засгийн газар нүүрс хөтөлбөр хэрэгжүүлсэн. Яг намайг удирдахжсэн ерөнхий сайд Алтан уугийн үед тэр хөтөлбөрөөр юу болсон бэ гэхээр маш хямдхан багнуурын нүүрсийг түүхий чигээр нь сүлжээ байгуулж тараагаад тэгээд төрөөс авсан маш их хэмжээний мөнгө улсын байгууллагын маш их хэмжээний нүүрс иргэдэд тарсан. За иргэд маань хямдхан нүүрстэй боллоо гэд сайхан их төлсөн. Тэгээ утаа маань дахиад нэмэгдсэн. Тэгэхээр төрөөс авч ирж байгаа тэр дээрээс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ. За зүгээр хин нэгэн хүний санаанд орсон одоо гой санаа болгон утааг бууруулж чадахгүй юм байна гэж би хэлэх гээд. Хин утааг бууруулах юм бэ гэхээр тэр олон санаануудыг шүүж үзээд яг ингэж галаа ноцоовол, яг ийм түлш хэрэглүүл, яг ингэж манай гэр бүлийнхэн халаалт дулаанаа шийдвэл бид нар утаагаа бууруулна гэдэг шийдвэрийг айл болгон, өөрх болгон, хүн болгон гаргаж ээж л энэ утаа багасах юм байна. Тэгэхээр яаж хүн болгоныг тийм шийдвэр гаргуулах вэ гэхээр одоо манай нутгийн шийдлийнхэн утаагаа арилгах гэдэг сургалтаас эхлэе гэж ярьж байгаа. За баярлалаа. За та ягаад өөрсдөө шийдэж болохгүйгээр өөр арга байгаа тухай та. Гэр ороллын иргэд өөрсдөө утааг дөрвтөө шийдэж бол чадахгүй гэж үзэж байгаа. За яагаад гэвэл
нэг 3 шалтгаан хэлээ л да 1 2 3 гэж хаад. Ер нь энэ яриа хаанаас үүсэлтэй гэхээр зэрэг энэ утаа чи ингээд маш олон их үүсвэртэй, учир шалтгаантай. Тэгээд түлш байна, зуух байна. Тэгээд нөгөө ядуурл эдийн засгийн орлого байхгүй учраас тэгж амьдч जैन хот руу нүүж ирж гэнэ гэд. Тэгээд зам дээр явж байгаа автобус, машин ингээ баах юм болчтой. Тэгэхээр зэрэг нөгөө айгүй конфликтний асуудал учраас шийдэл нь их олон янз байх юм аа гэд. Тэгж ярихаар нөгөө дунд нэг гол шийдлээ ингээд мартаад хаяад бодлаад өөр тийш мөнгө цацаад нэг авчиж. Хоёр дахь нь болохоор хариуцлага хүлээх эзэн хийн ингээд. Ингээ янз бүрийн ажил хийсэн хүмүүс хийж жагаад сүүлдээ болохоо өдрөнгүүд энэ хүмүүс чинь сайн ойлгохгүй шүү дээ. Хариуцлахгүй байна. Иргэд өөрсдөө өөрчлөх хэрэгтэй гэд ингээд тэнд аварч хайждаг. Тэгэхээр тэр ерөнхий тэр одоо хандлага олон жил ажиллагдж байгаа байхгүй. Тийм учраас техникийн нэгдүгээр шийдэл тодорхой байна. Хоёрдугаар хариуцах эзэн бас тодорхой. Тэр бол иргэд биш гэж нэг биелмээр байна. За ягаад ямар 3 шалтгаан байна гэхээр нэгдүгээрт нь одоо оюун гэрэлгаан тэр санаачлаад яасан жорлонгоо өөрчлөе гэдэг их сайхан хөтөлбөр одоо ингээ хүмүүс сургууль бүрнүүдэд яваад байгаа. Бас нэг жишээ Дэлхийн банкнаас 200 гаруй байшинг дулаасан 2 жилийн өмнө. Айгуу сайн үр дүнтэй шууд түвшний хэрэглээ 2 дахин буурна, нүүрсний хэрэглээ 2 дахин буурахаар утаа 2 дахин буурна. За хашаандаа сайхан амьдарцгаая гэж залуучуудын хөдөлгөөн байна. Бас орон нутагт бас адил төстэй залуучууд хөдөлгөөн хийгээд явж байгаа юм бэл. Дээрэс нь ингээл кино, шторк, янз бүрийн зураг дизайнерд айгүй юм утааг шүүмжлсэн маш контентэд яваад байна л да. Тэр нь болооч ингээ хүмүүс мэдээлэл аваад байгаа. Гэр оролцоогоо суралцаад байгаа. Тэр нь бол сайн хэрэг. Гэхдээ далаацтай ажил бол болж чадахгүй байна. Яагаад тэгэхээр мөнгө байхгүй. Нөгөө статистикийн югаар болохоор нэг 900 орчим төгрөг юм билээ. Арай гайгүй орлоготой байсан. Өрхийн сарын дунд ч орлого гэр оролт. Тэгээд тааруухан эсхийн дунд ч болохоор 500 600 мянган төгрөг. Тэгэхээр 5 600 мянган төгрөгтөө хүн тэр хүүхдүүдийн сурдлага одоо хоол ундаал бодно гэхээс биш тэр утаа мутаа бол ямар ч тийм бодох боломж бол байхгүй. Саяны жишээн дээр дурж байгаа ингээ сайхан байшин барьчаад нойлоо хайчдаг. Энэ бол яхахгүй нөө манайхны хандлага мөн л дөө. Тэгтээ одоо үндсэн хэрэгцээ чи орон байр гэд за нойлоо яхаа тэгж байгаа дараа шийднэ гэх мэт ингээ хаяад байхгүй. Цогт санал болгоцсон шийдэлтэй тэр нь орлогот нь нийцээд тэр хүн худалдаж аваад нөхөн төлөх боломжтой юм байхгүй болохоор. Тэгэхээр нэгдүгээр шалтгаан бол санхүү. Хоёрдугаарх нь яагаад иргэд өөрсдөө чадахгүй вэ гэж юм гэхээр зохион байгуулалтын асуудал. Энэ хот төлөвлөлт Улаанбаатарын дийлэнх чинь гэр оролт амьдч байгаа 60%. Тэгээ хот төлөвлөлт тэр инженерийн дид бүтэц юм чинь боджээ зураг төслийн хүрээлэн мэрэгжлийн хүмүүс ажиллаж гаргаад олон жил хэрэгжүүлдэг болохоос иргэд өөрсдөө бол энэ тийм шийдтэй юм бол хийж чадахгүй. Тэр хийх ажлыг хийдэг хүмүүсийг ингээд сонгож өгөөд хариуцлага хүлээлгээд тэд нар хотыг одоо удирдаад засыг удирдаад явж байгаа. Тэгэхээр тэр хүмүүс миний бодлоор бол 1.4 сая Улаанбаатар хотыг иргэн Монголын 3 сая хүнд юу нь хэрэгтэй вэ гэдгээ сонгочоод тэрлүүгээ хөрөнгөө зарцуулаад шийдлээ гаргаад явах хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр тихгүй юм бол тэд нар ингээд бүтэхгүй юм байна. Одоо иргэд бид нар өөрсдөө хийх юм бол тэгвэл бид нар тэр хоолноос аваад яах юм. Тэгээд тийчих ямар ч шаардлагагүй байгаа. Тэгэхээр логик нь бол хариуцлага хүлээх хүмүүс байна. Тэд нар ажиллах ёстой. Өнгөрсөн хугацаанд нөгөө түрүү эхэлж захтаа бахан мөнгө дурдсан асар их мөнгө өрсөн байна. Монголын засгийн газрын өр 22 23 тэрбум их 80 төгрөг гэдэг жийсэн. 8 тэрбум доллар юм шиг байна. Тийм их мөнгө ингээд өртсөн байна. 8 тэрбум доллар Монгол янз бүрийн хөгжилд зарцуулсан. Монголын хүн амын дийлэнх 70% амьдрэх гэр орол тэр мөнгнөөс ерөөс очиг байхгүй. Тэгэхээр хуваахад төлхөөд бол бүгдээрээ төлнө шүү дээ. Тийм учраас тэрийг энэ хуваарлалтан дээр бол тэр алдаа гарсан байна. Энийг залруулах техникийн болоо санхүүгийн шийдлүүд бол байж болж байгаа гэж үзэж байгаа. Хоёр дахь зохион байгуулалт. Гурав дахь нь болохоор яагаад ингэж нөгөө 8 тэрбум доллар 20 эд их 80 төгрөгөөс чинь гэр оролт очоогүй явцсан бэ гэхээр гэр оролт ингээд хөрөнгө оруулаад тэндээс ашиг авахгүй байхгүй. Ашиг авахгүй байх гэдэг чинь одоо жишээлбэл энэ богдуулын уртлын дид үтцүүд байна. Гой зам тавьсан нөгөө халуун үүдний бохор усны шугам нөгөө тогон цахилгааны шугам энэ тэд нар бол нөгөө туул гол эргээр ингээд хотын иргэд орж болохоор ингээ хасчихсан тэр зуулчны баазууд хууль зөрчөөд барьцсан орон сууцны хорооллууд тэрийг борлуулахын тулд тийш наваач хөрөнгө гэж байгаа. Тэр чинь нөгөө мөнгнөөс чинь л явж байгаа хэрэг. Гэтэл 1.4 сая хүнд тэд нар бол ерөөс ямар ч баг хүртээлгүй тэр нэг 1000 2000 3000 нийл асуудал баг. Энэ нь зүгээр юм дараалал ирэмб дараалал байгаа. Тэгэл ярамгийн шинэ хороолол байна. Тэр уртлын газрууд байна. Эдгээр чинь бүгдээрээ ингээд ач холбогдлын ирэмб 1.4 сая хүн байсан бол өөрөө төлөвлөж болох ёстой асуудал байхгүй. Тэгэхээр яагаад юм болчих вэ гэхээр төрийг
их хурлыг намууд бүрдүүлдэг, бодлогын намууд гарч нөө бодлогоо хэрэгжүүлээд явах ёстой. Нам дотор төрийн бодлоготон биш сүүлийн хэдэн жил баах нөгөө мөнгөний фракцууд ороод тэд нар чинь дотор нэгээ сайхан хүмүүс одоо оюун гэрэл шиг юм санаачлаад яваад байгаа боловч хийлгэхгүй байгаа учраас бүх мөнгө чинь ашигт яваад гэр орол нь хаягдсан юм а. Тийм болохоор 3 дахь шалтгаанд бол гажуудсан улс төрийн намууд гэж. За. Тийм учраас тэд нар хариуцлага хүлээнэ. Иргэд бол ойлгоод дэмжих хэрэгтэй. Тэгэхээр одоо ямар яриа болчих вэ гэхээр та саяын 2 3 аргументэд хариу өгмөр байна. Тэгээд тэрний дараа өөрөө сургалтаас хэлье гэж байна тийм үү. Тэгээд сургалтын дараа юу болохын, аль зэрэг удаан сургалт явахын тэр талаас нь та хоёр нэгнийхээ хэлсэн үгэнд бас өөр нэг өнцгөөс хараад үзээч гэж та. За сая хэлж л да тийм техникийн шийдэл тодорхой байгаад байна. Гэхдээ санхүүгийн асуудал нь шийдэгдэж чадахгүй, гэр хорооллын иргэд мөнгөгүй учраас тийшээ хөрөнгө оруулалт очихгүй байна. Иргэд өөрсдөө хөрөнгө оруулалт тийшээ очихгүй, зохион байгуулалтаа өөрсдөө хийж чадахгүй учраас хин нэгэн хариуцлага хүлээх субъектууд зохион байгуулалтын хүлээгээд дээрээс нь бүх юм төлөвлөлөөд өгөх ёстой гэсэн ийм байр суурийг илэрхийллээ гэж ойлгож байна. Тэгэхээр зэрэг энэ бол яг нэг топ даун буюу дээрээс төлөвлөж доош нь өөрчлөлт хийх одоо хандлагын одоо байр суурь гэж ойлгож байна. Тэгэхээр зэрэг бидний байр суурь болохоор нөгөө доороос төлөвлөх bottom up буюу иргэдийн оролцоотойгоор доороос төлөвлөж өөрчлөлтийг хийх хандлагыг би ярьж байгаа. Тэр доороос төлөвлөх боломжтой юу гэдэг зүйлийг би тайлбарлаж өгөх гэдэг л да. Доороос төлөвлөх боломжтой. Доороосоо төлөвлөж иргэдийнхээ оролцоотойгоор иргэдийн номер 1 өөрчлөгч гэж харсан газарт жинхэнэ өөрчлөлт чанартай явагддаг юм байна. Дээрээс зөвхөн мэрэгжлийн хүмүүсийн төлөвлөлт та нар төлөвснээ дагуу амьдр гэдэг юм бол тэр цаасан дээр төлөвлөгөө нь үлдээл төлөвлөгөөг нь хүмүүс тал тийш нь өөрөөр эвдэж хаяал тэгэл хот төлөвлөлт ерөөсөө хэрэгжсэнгүй гэж гомдол ярил өнгөрд юм байна л да. Тэгэхээр зэрэг манай Улаанбаатар хотод гэр хорооллыг доороос төлөвлөх дэлхийн нийтийн бүх хотуудад болж исэн доороос төлөвлөх үйл явц огт явагдаагүй байгаа учраас гэр хороол маань өнөөдөр хүртэл утаатай байгаа гэж би үзэж байгаа. Тэгэхээр доороос төлөвлөн гэдэг нь яах ёстой юм бэ гэхээр хамгийн түрүүнд төлөвлөгөөнд хэрэгцээтэй тоо баримт, төлөвлөгөөнд хэрэгцээтэй ямар бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм, хідээр үйлдвэрлэх юм, хааш нь яаж нийлүүлэх юм гэдэг төлөвлөгөө хийх шаардлагатай үндсэн баримт, үндсэн тоонууд хинээс гарч ирэх вэ гэхээр гэр хорооллын иргэдээс гарч ирэх гэж байгаа. Урд нь ерөөсөө тэгж гэр хорооллын иргэдээс асууж байгаагүй. Та галаа яаж төлөх вэ гэж хинээс ч асуугаагүй байжснаа гинт доороосоо галаа төлдөг байсан айлуудыг дээрээс галаа төлдөг 100 хавьчаа нийлүүлсэн байхгүй. Тэгэхээр зэрэг нөгөө иргэд маань хандлага өөрчлөөгүй, хөвчлээ өөрчлөөгүй байсан учраас утаагаа нэмэгдүүлэхэд хөв нэмэр ингээд оруулаад буруу зуухаараа бид нар утаагаа нэмэгдүүлсэн. Тэгэхээр зэрэг яг тэр алдаа юунаас гарсан бэ гэхээр дээрээс шийдвэр гаргадаг хүмүүс нь аргын зааж өгнө, дээрээс ухаантай инженерүүд нь зургийн зурж өгнө. Та нар яг энэ төлөвснээ байгаа амьдрах тахтай гэж бодсноос бүх алдаа ихсэн. Тэгэхээр манай нутгийн шийдлийнхэн бид нар яах гэж байгаа вэ гэхээр Монголд хэрэгжиж байгаа бүх технологиудыг хүмүүст танилцуулах гэж байгаа. Яг үүнд тэр технологийн шийдлүүд байгаа юу гэвэл байгаа. Техникийн шийдлүүд гарсан уу гэвэл гарсан. Тэгэхээр энэ шийдлүүдээс аль нь танд тохирох вэ гэдгийг иргэдээс бид нар очиж асуух гэж байгаа. Алинд нь та мөнгөө төлмөр байгаа. Алинд нь таны мөнгө хүрэхгүй бол зээл авмаар байгаа. Аль нь таны амьдралын хвшлийг гоё болгох гэдэг байгаа. Та алинтай аль компанитай удаан хугацаанд түншлэмээр байгаа. Тэрийн иргэдээс бид нар бүх сонголтуудыг өгж байгаад сонгуулмаар байна. Иргэдийн хамгийн их сонгож байгаа технологи, хамгийн их сонгож байгаа шийдэл дээр банкны зээлээ гаргамаар байна. Тэгэхээр зэрэг банкны зээл тэнд гарч ирээ санхүүжилт тодорхой болоод ирэхээр мөнгөтэй газар руу үйлдвэрлэгч нар нь очиж яг тэр иргэдийн захиалсан зүйлийг хиймээр байна. Тэгжээж тэр захиалсан зүйл нь зах зээл дээр илүү төгмөр байна л да. Тэрнээс биш иргэдийн огт захиалгагүйгээр гинт төрөөс төсөв батлал за энийг 100 мянган хувиар шахна, энийг 200 мянган хувиар шахна гэд ирэхээр л юм буруудаад байгаа байхгүй. Тэгэл татвар төлөгчдийн мөнгө буруу яваад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар иргэд яг юу хүсэж байгаа, яах гээд байгаа гэдгийг мэднэ гэдэг чинь хөгжмийг хэн захиалах вэ гэдгийг бид нар асууна гэсэн. Мөнгө нь хаанаас гарна гэнэ? Гэхдээ ингэж байгаа байхгүй. Иргэд хамгийн олноороо энэ технологиг л би аммаар байна гэж сонголоо шүү дээ. Тэр технологиг бид нар банкн дээр барьчичаад та нар энд зээл гаргаач. Иргэд ингэж утаагаа арилгах гэдэг. Та нар энэ дэр хөнгөлтөө зээлээ өгөөч, нөгөө ногоон зээлээ ийш нь өгөөч гэж яриа гарч ирнэ шүү дээ. Тэгэхээр зээлийн их усүр чинь хөнгөлтөө зээлийн их усүрүүд дэлхийгээр дүүрэн байж байгаа байхгүй. Тэр зээлийн их усүрүүд чинь хэн дөхгөө хүлээгдэт байгаа вэ гэхээр иргэдийн гаргасан өргөдөлт өгөхгүй л хүлээгээд байгаа байхгүй. Өөр хинт ч биш. Тэр иргэд нь тэр өргөдлөө гаргаад олноороо бид нар энэ өөрчлөлтийг л хиймээр байна гэд өргөдөл гаргаад ирэхээр санхүүгийн байгууллага нь иргэдийнхэн хүсэж байгаа зүйлд санхүүжилтийнхаа их усүрийг тавьж өгөх ёстой.
тэр их усүр дээр нь компаниуд нь нийлүүлэлтээ хийх ёстой. Инженерүүд хаана орж ирэх вэ гэхээр инженерүүд төлөвлөгч хоёр хаана орж ирэх вэ гэхээр иргэд юу хүсэж байна вэ гэдгийг мэдснийхээ дараа орж ирэх ёстой байхгүй. Иргэд ийм хүсэж байгаа учраас ингэж одоо бизнесийнхэн сүлжээнд орж ажилламаар байна гэдэг. Одоо байгаа улс төрийн систем одоо сая энэ хүний ярьж байгаа тэр зохион байгуулалт, хот төлөвлөлт энэ бүхэн чинь ингээд өдөө болт юу хийж чадаагүй мөртлөө одоо иргэд хүсэж чинь гэдэг ингээд дахиад явахд бэлэн болов. Одоо бид нар жорлон дээр тэрийг туршиж байгаа байхгүй юу? Жорлон дээр бол бид нар нодлон 17 технологиг ард түмдээ одоо танилцуулсан 21 аймагтаа яваад танилцуулсан. Тэгээ бид нар дадлаг ажил хийлэгдэг байхгүй юу? Аль технологиор та жорлонгоо өөрчлөхийг хүсэж байна вэ? Та жорлонгоо өөрчлөхдөө ийм зүйлүүдийг бодох хэрэгтэй. Таны мөнгө санхуд нийцэж байгаа мó? Цаг агаарт чинь нийцэж байгаа мó? Өвлийн үүдэнд болж байгаа мó? Зун нь чинь болж байгаа мó? Хамгийн гол нь энийгээ та яаж цэвэрлэх юм? Цэвэрлэгээний компани танаа энд байгаа мó? Жорлонгоо цэвэрхээ авч явахад та аль жорлон тань тохиромжтой байна? Энийгээ сонго. Танаа дид бүтсэн тохирж байгаа мó? 17-оос аян 17-оос иргэд яг 5 технологиг сонгож байгаа байхгүй. Говийнхан бол жишээлбэл био жорлонг сонгохгүй байгаа байхгүй юу? Яг тэгвэл говьд био жорлонд хийх үтс олдохгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр говьд бол хатаагч жорлон тохироод байгаа байхгүй. Тэгэнгүүт нь бид нар капитал банкн дээр ирээд хүүш ийм 5 жорлонг иргэд сонгох гээд байна. Та нар жорлонгийн зээл гаргаад өгөөч. Энэ дээр зээл гарчвал ийм мөнгөөр ийм жорлонг хүмүүс авах гээд байна гэд хэлэхэд капитал банк эко жорлонгийн зээлийг гаргаж байгаа. Гаргасан зээлээр нь яг ийм загварын жорлонг барих компани байна уу зээл нь бүтчлээ гэд бид нар компаниудын дунд сургалт явуулж байгаа байхгүй. Тэгэхээр компаниуд зээлийн хүүсвэртэй иргэн авах гэж байгаа юм бол хэрэглэгчтэй дээр нь мөнгөтэй. Тийм бол би үйлдвэрлэнэ гэж компаниуд гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг эдийн засгийн механизм ингэж хаанаас эхлэх ёстой вэ гэхээр хөгжим захиалж байгаа тэр хэрэглэгчээс эхлэх ёстой байхгүй. Тэгэхээр манайх бол хөгжмөө захиалдаг хэрэглэгчээрээ хөгжмийн захиалуулахгүй дээрээс нь авчид ингээд амар том сүмийн хөгжим нүргэлүүлээд байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг тэрийг би одоо буруу гэж үздэг юм л та. За та юу гэж харж байна? Яг би дандаа санаа нийлж байна. Дээрээс нь одоо өнгөрсөн хугацаанд түрүүн аль дурчлаа тэр хийсэн бодлогоч дандаа дээрээс нь шийдэд явчихсан те. Яг би зүгээр техникийн үүднээс ганц хоёр жишээ хэлчихэ л та. 100-ууд тараасан шүү дээ. За эхний тэр турк 100 бол жишээ нь. Энэ чамбер юу их багтаа. Камер, шаталтын камер их багтаа. Тэгээ дээрээс нь галдаг. Тэгээ жижигхэн учраас дээрээс нь галахаар ингээд хүмүүс нэгдүгээр төвөгтөө сураагүй хоёрдугаар нь мүд халдахгүй байхгүй. Халтлаа ингээд утаа баагаад нөгөө халан бийснээс орохгүй ингээд тэр авнил утаа бол. Тэгээд доотлын үнс гацна. Тэгээд хүмүүс ингээ хэрэгэл зараад ашиг болоод 8 ийдсэн юм аа. Эсвэл буруу хэрэгэлсэн юм аа гэж их тайлбарлаад яг бодит байдал дээр хэрэглээд айгүй төвөгтөө. Сүүлийн зугнууд нарай гайгүй болоод ирсэн. Тэр бол цаг хугацааны асуудал. Тэгэхээр тэр чинь яг нөгөө хин ойлгохгүй дээрээс нь очиж шийдсэн асуудал байгаа байхгүй юу? Нөгөө гадуулж үзээгүй үнийг шийдсэн юм шүү. За тэгээд орон сууцчуулаад ингээ утааг багасгах юм байна гэж 100 мянган орон сууц 100 мянга гарan барьсан байт юм байна лээ. Өнгөрсөн 8 жилд. Тэд нар болохоор хаана ирсэн гэхэд дандаа Улаанбаатарын гэр оролт дөрөөсө бараг хамаарал байхгүй. Одоо энэ төвийн хаана л байж болох бүх нүкс хөв дотор баригдсан. Тэр нь тэгэхэд утаа бууруулахад ямар ч нөлөө үзүүлээгүй. Нөгөө ипотек үр дүн чинь харин Улаанбаатар хотын өнгө төрхийг айгүй муухай гутаасан. Тим дүнтэй болцсон. Тэгэхээр бас л ядгаагүй дээрээс хийсэн алдаа юм шиг байна. За миний түрүүний хэлээд байсан санаа болохоор дээрээс биш доороосоо гарсан. Яагаад тэгэхээр одоо нэг 2 жилийн өмнө судалгаа явуулсан төрийн орон сууцны корпорацийн тэр санал асуулга явуулаад тэгээд гэр оролдлын өрхүүдийн 80-аас дээш хувь нь хашаандаа бид нар сайхан амьдраад амьдрах нөхцөлөө сайжруулад дулаахан байшиндаа зэвэр бохиртой олмоор байна гэж. Тэгэхээр тэрийг шийдэх хэрэгтэй. Одоо үндсэн асуудал бол орон байр байхгүй. Тэрнээс биш утаа бол үр дагавар. За тэр орон байрыг ингээд шийдэх тэр техникийн шийдэл нь байна. Таны ярьж байгаа жорлон болвол тэр цогц шийдлийн нэг хэсэг нь. За байшин ингээд одоо доороосоо гарсан судалгаанууд олон улсын байгууллагууд одоо олон жил судалгаа хийлээ шүү дээ. Тэгээ хүмүүсээс санал асуулга явуулж байна. Төрийн байгууллагууд ажиллаж байна, хотоохон ажиллаж байна. Тэгээ бүх цуглуулсан юмнууд нь одоо та нарын хийж байгаа сургалт судалгааны асуудлууд тэд нар чинь бүгдээрээ очиод орон байрны асуудлыг шийднэ. Орон байрны асуудлыг шийдэхэд тэр хүмүүс технологиуд ойлгомжтой байхгүй. Ерөөсө дулаахан байшин ирэхдээ дээрэс нь цэвэр устаа бохрынхаа асуудлыг шийдсэн. За бохор нь хуурайлах бохор байж болж байна. Зарим газар септик байж болно. Сурвалж аваа шийддэг. Энэ дээр би нэг 3 хувилбар юмнууд ярьж болж байна л да. Тэрийг одоо ярих магадгүй дараагийн юм дээр нэрсэн дэр болоо. За. Тэгэхээр асуудал бол доороосоо гарч байгаа маа. Өнөөдөр энэ гэр оролдлын хүмүүсийн судалгаа ингээ хүмүүстэй уулзаад ярих ч гэсэнтэй. Хүмүүсийн хувьд бол номер 1 асуудал нь тэр
орон байр нөгөө орон байрыг ингээд нүгэд ирэхэд шийддэг бодлого нь хоцрогдсон учраас ерөөсөө л орон байрны л асуудал нь. Орон байраа шийдсэний дараа өөр технологи ярина. Тэрнээс биш одоо хүмүүсээс очивол 100 аль 100-аас сонгох уу гэдэг бол тийм хоёр дахь ач холбогдолтой асуудал. За ингээд эхний хоёр тойргоор бид нар ямар дүр зурагтай болгоо гэхээр нэгдүгээр одоо юу болохгүй байсныг ярьж ирэх хэлээ. Хотын зохион байгуулалт, хотын төлөвлөлттэй холбоотой асуудлууд. Өнөөдрийг хүртэл явж ирсэн арга маань нэг л болсонгүй дээ гэдгийг тодорхойлж ярьлаа шүү дээ. Тэгэхээр гойг шинээр хэлье тэр одоо доороос нь асуугаад нөгөө bottom up гэдэг тэр доороос нь хүмүүсийг яри тэрэнд сургалт хий гэдэг юм бас тийм шууд сургаад яагаад явчихгүй тийм гэхдээ зөв чиглэл байж магадгүй юм санал болгож байна. За тэгээд эндээс ингээ харахад яг ингэнэ гэсэн юм шүү хүмүүсийн санал бодолд ороогүй байна. Орон нэгдүгээр суурь нь бол орон сууцны асуудал шүү дээ гэж ярьж. Орон сууц баахан барьцсан. Болох янз бүрийн газар барьсан. Ялангуяа хууль бус байршилтай орон сууц зөндөө барьцсан. Тэгээд тийш гэр хорооллынх нь очиж чаддаггүй. Өнөөдрийн байдлаар 38 мянган орон сууц бэлэн болцсон. Хүн байхгүй хонж идэг. 170 мянган айл орон сууцнд орох гээд гадаа жорлонд орж идэг. Энэ байдал үргэлжлээд үргэлжлээд идэг. Тэгээ энийг ингээд бас байлганаа. Ипотекийн зээл чинь зөв юм аа гэдэг ингээд нөгөө байшингуудын үнийг ипотекийн зээл гэдэг ойлголт байгаагүй байсан бол нөгөө тэр байшин зарж чадахгүй байгаа хүмүүс банктайгаас нэг хоёр дампуураа тэгээд уг нь зах зээл ингээд өөрийгөө засаа явчих шин. Тэгээ трий чи өгөхгүй ингээд амь тариагаар ингээд байлгаад байдаг. Ипотекийн зээл гэдэг нь өгж байгаа ч юм байхгүй байгаа ч юм байхгүй тэгэл ирнэ гээл нэг хүмүүс хүлээгээл ингээд ийм байдлаас болоод бид нар хордож байна, хүүхдүүд өгөж байна. За ийм байдалд одоо бид нар яг бүрэн шийдвэртэй бишээ байдал иймээр одоо яг энэ цаг мөчид бид нар сууж байна. За ингээд та бүхэн иргэдийн төлөөлөл байна. Ингээд асуулт тавьж, чин тавьж байгаагаа хэлээд би энэ талаас нэг асуулт, энэ талаас нэг асуулт аваад тэгээ яваад. За танаас хин асуулт байна. За микрофон шилжүүлж хаа. Байна. Сонсож байна уу? Тий. За сайн байна уу? Хоёр талынхаа хүмүүст одоо энэ орой мэндийг хүргэе. За одоо оюун гэрэл гоогоос юм асуусан юм аа. Одоо өнөөдөр бараг 25-30 жил боллоо. Одоо арчилт шилжээд гэх юм уу. Энэ хугацаанд төрийн зүгээс 30 жил ерөнхийдөө эдийн засгийг босгохгүй бол нэлээд юмнууд одоо хөгжлүүд гэх юм уу явлаа. Тэгээ энэ хооронд бол гэр хороол минь хоцорчлоо. За тэгээ гэр хороол дээр одоо ингээд бодоод байсан чинь таны түрүүн хэлжсэнийг ойлгоход одоо ингээд бодоод байхад ер нь гэр хорооллынхаа хүмүүсээс асуугаагүй. Дээрээс ингээд хүчээр шийдэх гэж оролцсон болохоор ингээд хөгжөөг байна гэж ингэтэл гэр хорооллын иргэд маань өөрсдөө бас сайхан амьдрахыг сайхан ажиллаж аж төрхийг те орон сустай болохыг хүсэж байгаа. Өнөөдөр хүртэл 30 жил хүсэж ирсэн. Гэтэл эдгээр маань өөрсдөө хүсээд ингээд болохгүй юм л да. Тэгэхээр энэ ганц сургалтантай байна уу те? Эсвэл соёлд байна уу? Төрийн дэмжлэггүйгээр гэдэг юм уу? Төслийн байгууллагуудын хүрээнд зөвхөн энэ гэр хорооллын хүмүүсийг соён гэгэрүүлэх асуудал өөрөө 5-6 жилийн асуудал гэж харж байна. Одоо ингээд одооноос эхэлж байгаа энэ ажил бол гэтэл энэ 5-6 жилийн хугацаанд ахаад 40 олон одоо нэлхс интэг гэдэг те маш их зардалтай энэ үйл энэ утаанд ханаад маш амархан хатгаа болж хүндэрж байна. Гэх мэтчлэн ийм бусад хүмүүстэй гэх юм уу нийт нийгэмдээ ингээд маш их сөрөг нөлөөтэй байна л да. Тэгэхээр энэ тал дээр ингээд төрөөс хүчтэй бодлого явуулаад богино хугацаанд дарах тийм арга хэмжээнүүдийг тууштай авч болохгүй юм. Тэгвэл одоо ингээд 10 жил тэр хүмүүсийг болсроод суралцаад ингээд хүлээх гэсээрээ л 10 жилийн хугацаанд ямар хэмжээний зардал гарах юм болоо. Тэгэхээр энэ дээр бол бас сэргэлзээтэй байна л та. Тэгэхээр та энэ дээр нэг тодруулж хариулна уу гэж хүсэж байна. Хариулах юм бодсон шүү дээ. За яг манай Утааг арилгыг гэдэг сургалт маань одоо ингээд 3 дугаар сарын ихээр эхлэх гэж байгаа.
Яг одоо энэ телевиз үзэж сууж байгаа хүмүүс дотор бас бидэнтэй нийлж яг өөрсдийнхөө мэдлэг чадварыг бусдтай хуваалцаж сайн дурын багшаар ажиллая гэсэн хүмүүс бас бүртгүүлсэн байгаа. Бид нар яг багш бэлтгэх сургалтаа одоо энэ хагасаа өдөр хийх гэж байгаа. Тэгэхээр би юу хэлэх гээд энэ нөхөр манайхан дотор бол жишээлбэл манай Утааг арилга гэдэг сургалтын дотор бид нар янз бүрийн мэрэгжлийн янз бүрийн асуудлаар санаа тавьж байгаа хүмүүсийн хичээлүүд орж ирнэ. Тэрний нэг хичээл нь бол хүчил төрөгчийн тухай хичээл бид нар заахаар болж байгаа. Тэгэхээр тэр нь юу гэсэн үг юм бэ гэхээр бид нар ерөөсөө утаа гэдэг зүйл бидний амьсгалах хүчил төрөгчийг байхгүй болгоод байгаа. Тэрнээс хамгийн хохирж байгаа хүмүүс бол хүүхдүүд байгаа. Ийм учраас хамгийн түрүүнд бид нар утаанаас хүүхдүүдээ утаагаа арилгахтлаа утаанаас хүүхдүүдээ хүмүүсээ хамгаалах арга хэмжээнүүдийг бас заана. Маск бол нэг зайлшгүй авах хэрэгтэй арга хэмжээ. За нөгөө нэг арга хэмжээ нь бол мод цэцэг тарих, ялангуяа гэр орон дотроо цэцэг тарих. Тэгээд янз бүрийн байдлаар нөгөө утаага хамгийн түрүүнд багасгахын тулд юунаас эхэлж багасгах вэ гэдгийг заах. Жишээлбэл бүр сайжруулсан төлсийг одоо жишээл түүхийн нүүрсийг 20 гэж байгаа 5 сараас 20 гэдэг. Хорсны дараагаар хэрэглэх дараагийн сайжруулсан төлс нь хангалттай хэмжээгээр байхгүй бол иргэд хөлдчих гээд байгаа байхгүй юу? Тэр тохиолдолд яах вэ гэхэд наад зах нь л тэр нүүрсийг угаах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр наад зах нь хамгийн их хэмжээгээр тоос тортог гаргаж байгаа багнуурын нүүрсийг багнуур дээр угаагаад ятгахтаа цэвэрхэн нүүрс эхний ээлжинд хангах гэх мэтийн маш ойрын хугацааны жижиг ажлуудыг бид нар төлөвлөх хэрэгтэй. Хамгийн их бидрийг хордуулж байгаа утаанаас бидрийг хамгийн их хордуулж байгаа элемент бол нарийн ширхэг тоосонцор байна. Одоо энэ тэнгэр тарагдаад байгаа нь хар бүрхэг хар юмнууд чинь бүгдээрээ тоосонцор байхгүй. Эн чинь CO2 ч биш, хүхрийн эсэлч биш, эн чинь тоосонцор байхгүй. Тэгэхээр энэ тоосонцрыг багасгахын тулд бид нар тэр утааг шүүх, зарим нь тэр яндандаа шатаад шүүх, зарим нь тэр түлшээ сайжруулж шүүх, зарим нь одоо бүр агаар тэгдсэн байгааг нь маскараа шүүх гэдэг ажлыг бол бид нар бүх шатанд хийх ёстой. Тэр энэ ажлуудыг бол бид нар хүмүүст заах юм. Маш хямдхан өртгөөр та юу хийж чадах вэ? Жоохон мөнгө зарцуулаад та юу хийж чадах вэ? Мөнгө чинь хүрэхгүй байлаж гэсэн ямар зээлийг хаанаас авч болж юу хийж чадах вэ? Ойрын хугацаанд та гэр бүлээ яаж хамгаалж чадах вэ гэдэг энэ талаар бол бид нар хичээл дээр давхар заах юм. Тэр нэг ганц юм хэлчихье. Одоо хамгийн наад захын бидний утааг багасгах нэг арга нь гал түлж явах үед байгдаг. Тэр хамгийн өтгөн хар утаа буюу гал одоо нүүрс халж явах үеийн муухай өмхийн хар утааг багасгах хүртэл бид нар гал ноцох үеийн утааг багасгах гэдэг хүртэл хичээлтийн дотор байж байгаа. Мэдэх юм байвал хичээлд оролцохдоо баяртай За. байна. За танаас асуулт юу вэ? За та. Сайн байцгаана уу. За би бол нөгөө шинжлэх ухааны технологийн сургууль суралцдаг, барилгын инженерээр суралцдаг байгаа. Тэгээд ерөөдөө ногоон барилгын төлөвлөгөө хичээл ордог бидэнд. Тэгтэл тэндээс нөгөө ингээд багш нар ярьж хахад ерөөдөө ингээд оюутан залуучууд маш их уралдаан тэмцээн зохиодог хамгийн зөв шийдэл экосистем юу вэ? Дулаалгын хамгийн зөв шийдэл юу вэ гэд тэндээс үзэж явахад хамгийн зөв шийдэл нь олоо энгийн цахилгаан тэн гэсэн тийм л зүйл хийнэ гэж. Ерөөдөө тийм жижиг сайжиг ийм оюутан залуучуудыг дэмжсэн тиймэрхүү ажлууд, за техникийн янз бүрийн ажлууд хэрэгжих боломжтой юу? Би нэгсагч талаас асууя. Тэгээ хэрэгжих боломжтой юу? Ерөөдөө тийм энгийн цахилгаан тэнж байсан энийг ерөөдөө хэр цааш нь хөгжүүлэх боломжтой вэ гэдэг талаар танаас би асууя. За би цахилгаан тийм барилгын оюутан гэсэн тийм барилгын холбоотой. Зүгээр нэг алиг халаагаад 5 кВт суулгасан чадлаа ойролцоогоор хэрэгтэй бодлоо. Гэр оролт 220 үржүүлэхээр хэд вэ? Тийм 1100 тий 1100 мегаватт Монгол улсын өнөөдөр нийт хүчин чадалтай тийм дүүцгүй хэмжээ байхгүй. Тэгэхээр тийм их усүр нэгдүгürt байхгүй. Хоёрдугаар түгээгээд түргий гэхээр сүлжээ нь бас хөрөхгүй. Гуравдугаар өвөл ажилуулад 100 зогсоодог нүүрсний станц гэж байдаггүй. Дөрөвдүгээр тэр зарцуулж байгаа цахилгааны чинь тал нь гэрээ халаагаад тал нь гудамж халаагаад байгаа шүү дээ. Дулааны алдагталтай учраас. Тэгэхээр дулаан сууц гэдэг бол нэгдүгээр асуудал. Нүүрсний хувьд бол ингээд нүүрс нөгөө бүтцээсээ хамаарат ингээд их дэгдэж тортог гаргадаг хүрэн нүүрс залуучуудын нүүрс тэгээд дунд зэргийн нүүрс арай бага тортог ялгаруулдаг 5-7 хөршөөд юу гэдэг. Тэгээ антрацит гэдэг бүр юм утаагүй нүүрс гэж ярьдаг нүүрсүүд байдаг байхгүй. Улаанбаатарт хамгийн их тортогтойг нь төлж байгаа. Одоо 5-7 нөгөө завсрын бүтээгдэхүүнийг авцраад шайзруулсан нүүрс гэдэг байгаа шүү дээ. Тэр яг хонлын хувьд бол тортог арай багасна. Тэгвэл
олон улсад хийсэн туршлагууд юм том хэмжээний нөлөө бол үзүүлдэггүй. Хийгээс өөр арга ятсан ажил. Нэг бодлоос хийж байгаа нь бас зөв юм. Тэгэд байрны хувьд бол дулаан байр гэж ярьсан. Би түрүү нэг ярих гэжсэн шийдлээр нэг үсээ хэлчихье гэж бодлоо л доо. Бид нар ингээд нэгэн энэ салбар дээр ажиллаж байгаа барилгын хот төлөвлөлт рутааны хүмүүст ярьж явлаа. Би бас 2 жил сүүлийн 2 жилийн дээр ажилласан. Тэгэхээр үндсэн асуудал бол орон байр гэдэг шүү дээ. Орон байрыг ингээд шийдэхээр нөгөө за ойролцоогоор 100 сая төгрөгийн нийтээр гэр ороолын дахин төлөвлөлтөөр яаж байгаа байрыг ипотекийн зээл авах айл бол ховор. Үндсэндээ таны ярьдаг 30 мянга чинь худалдаж авч чадахгүй учраас үлдчихэд байгаа шүү дээ. Зах зээл нь хандсан байхгүй юу? Орлого юу хоёртой. Тэгэнгүүт энэ дахин төлөвлөлтөө ингээд газраар нь солиод Улаанбаатар чи хүн ам өснө. Тэрнтэй нуйлдуулаад 90 мянган айл гэж төлөвлөсөн байгаа юм байна лээ. Тэр нь тэгээд бүс яваг. Яваад ингээд амжилттай болд юм бол бидний тооцоор Улаанбаатар утааны 30-35% борно. Хоёрдугаар хэсэг нь болохоор нөгөө гэр оролцсон байгаа 110 мянга орчим байшин байгаа юм. Тэр байшингууд чинь бараг 90% дулааны алдагдал өндөр. Хийж очиод ингээд зураг төсөл гаргаал, тооцоол хийдэггүй байхгүй. Өөрөөсөө ингээд айлгоор хямдхан юмар хийчихдэг. Нүүрсний хямдхан учраас. Тэгэхээр тэднийг нөгөө дулаалах бага ажлууд хийгдсэн шүү дээ, баталцсан. Нүүрсний төлс 2 дахин бурж байна гэдэг. Тэрийг хийхэд тулд бидний тооцоогоор нөгөө байрны зарим нь орон, зарим нь ингээд шинэ байшин байрна 70 мянган айл нэг 10 сая төгрөгийн зардал гарах юм бол дулаалаад тэгээд оюун гэрлэгчийн яриад байгаа нөгөө хуурай нойл байна уу, септиктэй нойл хийгээ шийдэхэд. За тэр байна. Хоёр дахь шийдэл нь болохоор Монгол гэрт амьдарч байгаа 100-аад мянган айлын зарим нь тэр байр руу орно, бас эдийн засаг бага хэмжээгээр үүснэ ингээ явна. 50 мянган айлыг бол дулаахан байшин. Байшин нь бол багцаагаар нэг 40 сая төгрөг орчимд гарч ирнэ. Тэр нь болохоор Монголын одоогийн мөрддөг ноорн дүрмэнд нийцсэн. Одоогийн стандартаа хангахад үндсэндээ 2 дахин түвшний хэрэглээг бууруулчих жоохгүй, нүүрсийг 2 дахин бууруул. Чиний асуудгаар цахилгааны хэрэглээг цахилгаан халаад хэрэглэх боломж нь нэмэгдэнэ. Одоо бол айгүй утгагүй болчиход байхгүй. Тэр 50 сая төгрөгийн дулаахан байшинг ногоон гэж ярих хэрэгтэй том ойлголт ч зүгээр эрчим хүчний хэмнэлттэй дулаан байшинг 50 сая төгрөг чинь зүгээр зөвхөн үндсэн төлбөрийн дооцох юм бол 25 жил тоогоход сарын 50 мянган төгрөг тий үндсэн. Тэгэхээр бас боломжтой юу байхгүй. Тэнд бол том барилгын компаниуд ороод ашиг байхгүй. За би 3 дахь нь хэлчихв. Би 3 юм хэлчихсэн байхгүй. 3 дахь нь болохоор арай гайгүй юутай санхүүгийн боломжтой. Тим айлууд нь бол одоо энэ сервис центр гэдэг нь 2-3 ажил эхлээд явж байгаа. Тэрийг тэгтээ ийм арга ятсан энд үлдэгдэл биш бүр юм том далаацтай дээр бас нэг би хайлтсанс Улаанбаатар бонд энэ төр гэдэг. Тэгэхээр тэр янз бүрийн санхүүгийн хувьдрууд байж болох юм шиг л. Тийм байдлаар хийгээд нэг айл нэг 60 орчим сая төгрөгөөр дулаахан байшин тэгээ нэг хэдэн зуун айлын дунд сервис центр эндээ уурын зугтаа нүүрсээ шатаа ихний хэлжинд. Гэхдээ нөгөө яндан дээр байдаг шүүлтүүрийг уурын зуухан дээр тавих юм бол 90-с дээш хувийн үр дүн үгэн цахилгаан станцууд ашигладаг байхгүй. Гэрт бол худлаа. Тэр айлуудыг хянана гэж бол байхгүй. Тийм байдлаар ийм 3% шийдэх юм бол багцаа тооцоогоор 80% утаа борно гэж. За 5 жилд. За та. За. Зүгээр чангаач. Тэг наач сайн ажиллах байна. Наач асаад юм гээд гарч үзлээ. Байна. За та бүхэнд өчийн мэндийг хүргье. Санал хэлээд асуултыг асууж болох уу? За ер нь өнгөрсөн 20 жилийг товчхон дүгнэх юм бол хүрэн ойлголт дээргэдэд хүрэн шийдлүүдийг хүчээр өгсөн доршноо. Өөрөөр хэлэх юм бол үнгүй юм цэнгүй байдаг. Төрөөс маш их одоо худалдаа авалтыг хийгээд татвар төлөгчдийн мөнгөөр тэрийг хүсээгүй хүмүүст ингээд өгчихсөн. За энийг яг нотлогч тал ярьж байна. Тэ? Ашиглалтыг мэдэхгүй, яаж ашиглаа сураагүй, зөв ойлголтыг аваагүй улсуудад тэр чи зөв сонголт хийж чадахгүй. Ийм учраас 40 мөнгө гараа явцсан гэдгийг хэлж байна. Энэ бол туйлын үнэн. За бид нар бол яг энэ цагт нутгийн шийдэл сангийнхны энэ ярьж байгаа хувилбар бол бас байж болох хувилбар. Гэхдээ энэ гэр хорооллын 200 мянгад одоо байгаа 200 мянган айл зориулсан хувилбар мөн. Бид Монгол улс цаашдаа хөгжинэ, хүн ам өснө, хот тэлнэ, тэ аймаг сумд бүгдээрээ хөгжинэ. Энэ цагт Монгол улсад хөгжлийн урт хугацааны хөтөлбөр байх ёстой, тэ. Энийг бид юу гэж харж байгаа нэгтэй зэрэг Улаанбаатар Монгол улс бол маш том газартай байгаа учраас энэ газар орон нутгаа эзлээд хотоос гадагшаага маш олон хотхон хорооллуудыг бариад энд одоо
шинээр амьдралыг төхнүүлнэ. Жишээ нь өнөөдөр гэр хорооллоо 200 мянган айлыг бид нар доороос нь зөв ойлголтыг өгөөд зөв сонголтыг хийлгээд энэ одоо ая тав тухтай амьдрал руу шилжүүлээ гэхэд одоо нэг жишээ харахад л манай байшингууд бүгдээрээ маргаал илэгдэлд орсон. Тэрийг засаж дулаалаад янзлаад өнгөлгөөний фасад хийгээд дээр нь халаалтай халуусны бохирын шийдлүүдийг тавихад дахиад нэг байшин барьсан дайны түүнээс илүү зардал гараа явчихна. Тийм учраас бид нар юу гэж харж байна гэхээр энэ гэр хорооллын дахин төлөвлөлтийг аймагуудын сумдуудын дахин төлөвлөлтийг хийхдээ шинээр хотхон хорооллуудыг барай явах нь чухлаа. Энд төрөөс оюун гэрэл нотлогчийн ярьж байгааг би доороос эхлээд явна гэдэг бол 200 мянган айл зориулсан гарц гаргалгаа мөн. Улсын хэмжээний одоо бүр Монгол улсын хэмжээний хөгжлийн концепц бол дээрээсээ явнаа. Энд бол төлөвлөлт байх ёстой, стандартууд байх ёстой, норм дүрм одоо орчин цагийнхаар гарах ёстой. Тэгээ тэрийгэ мөрдөөд одоо тэр Германд бол жишээ нь төлөвлөлтийг одоо хотхон хорооллууд барих шин суурьшмал бүс дээр төрөөс санхүүжилтийг гаргаад дид үтсийн бүх шийдлийн тавиад өгч. Тэнд холбогдоод ингэ явдгаа. Тэгэхээр бид энэ чиглэл рүү яваасаа гэж харж байна. Тэгээд нэг асуулт байна. Оюун гэрэл нотлогчоос одоо бол технологиуд хэд янзаараа байна. Тэрийг гэр хорооллын иргэд манд хүртэхэд санхүүжилтийн асуудал хамгийн чухал байгаа. Энэ санхүүжилтэн дээр энэ манай одоо санхүүжүүлэгч байгууллагууд маань та түрүүхэн хэлсэн ангилалтай байх ёстой. Ногоон одоо шашиг ногоон ангилалтай технологиуд хөрсний бохирдлын чивэ, гарын бохирдлын чивэ эднэр бол хүүгүй урт хугацааны байх ёстой. За түүний дараагийнх нь шатлал нь тодорхой хэмжээний одоо цахилгаан халаагуурууд, шалны халаалтууд, бүх төрлийн цахилгаан халаагур, тодорхой хэмжээний тогны мөнгө авчирдаг энэ халаагуурууд бол одоо тэр ногоонд орохгүй шүү дээ. Арай доотлын категорид орно шашганы. Эднэр маань тодорхой хувийн хүүтэй тэгээд хугацаанд жоохон наач үйдэм үү. Ийм интервалтай өөр хоорондоо ялгаатай одоо ногооныг бодлогоор дэмжсэн ийм ялвартай одоо хүүтэй хүүг зээлүүд гарах нь уу? Энийг одоо та нар ярив уу? Хугацаанд хизээвэ. Энийг иргэд маш их хүлээж байгаа. Та хариуж өгөх. За би сая өнөөдөр чимэцэтгий ярьж байгааг сонсон чинь гинт сая ирэх замд надад хүний хэлж дамжуулсан үг санаанд орлоо л даа. Би өнөө ороо дефактогоор ярина гэсэн чинь гэр хороолд амьдардаг иргэн юу гэж хэлсэн бэ гэхээр тэр жидүүгээл биднэрт өгчихөлдөө тэр жидүүгийнхаа нөхцлөөр л өгчих. Тэгээ бид нар утаанаасаа салчих гэж байгаа байхгүй. Нэрээ иргэн харсан чинь утаанаасаа салах технологи та өөрөө сонгоод ав. Тэгтээ та ийм технологиг сонгуул ногоон болно шүү. Эднэр дотроос та өөрөө сонгоод шийдвэрээ гаргадаа гэд ингээд жидүү шиг зөөлөн нөхцөлтэй зээл өгөх юм бол иргэд өөрсдөө тэрүүгээр санхүүжилтээрээ сайн компани болоод сайн бүтээгдэхүүнээ болоод ногоон зээлэндээ хамрагдаад утаанаасаа сална гэж итгэлтэй хэлж байгаа. Гэхдээ энд хэлэхэд бас л нэг нийтийн боловсрол хэрэгтэй. Олон хүн зэрэг нэг технологиг сонгоход бас үр дагавар гардаг. Түрүү энэ барилгын ангийн залуу хэлжсэн те цахилгаан болж гэнэ үү гэж. Цахилгаан бол хаана болох уу хаана болохгүй гэдгийг орон нутгаар бас иргэд ярих хэрэгтэй. Яг тэгвэл яг манай энэ хавьд цахилгааны хүчтэй муу энэ шүү гэдгийг мэдчихвэл за тэгвэл бүгдээр нэмж цахилгаан энд холбохгүй байж их усүр шийдэгдтэл бид нар өөр юмар аргалъя гэж хоорондоо зөвлөлдөж энэ шийдвэрийг гаргах хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Энд чинь ганцхан хүний гаргах шийдвэр биш, community буюу нөхөрлөл хамт олноороо гудамжаараа гаргах шийдвэр болчиход байгаа. Харин Багнуур энтергээ цахилгааны их усүр сайтай газарт бол иргэд хилцээд хөөш манай энд чинь цахилгаан станц байгаа юм байна. Бид нар хангалттай цахилгааны их усүртэй байна. Улаанбаатарын бусад дүүргүүдийг бол бидэрт чинь хамаагүй их боломж байгаа юм байна. Бидэрт сонголт байгаа юм байна штэ гэд цахилгааныг сонгож болно. Тэгэхээр зэрэг хаана ямар сонголт байгаа вэ гэдгээ иргэд мэдчихэж энэ зээлийг ашиглах боломжтой юм билээ. Тэгэхээр тэрийг мэдэхгүй бол бас хоороороо цахилгаан сонгочдөг, хоороороо дараа нь гинт хүчтэй унаад харахгүй болох бас магадaltaй. За сонгуультай холбоо. Төрөний нэг 3 шийдэл гэдээ ярьсан шүү дээ. Гэр хорооллын. Хуучин байшин дуудлал шинийг барина ингээд. Тэгээд яхад бидний тооцоогоор ойролцоогоор 2.1 тэрбум доллар шаардлагатай. Дээр тэр Улаанбаатарын 60% төвийн дэд үтсийг авах юм бол 2.4 тэрбум гэж сонсч байсан. Тэгээ зөвхөн ингээд тухай бүрдэн шийд янз бүрийн хөлбөр одоо оюун гэрлэгч яриад байгаа хөлбөрөд холио шийдгээд. Тэгэхээр 2.1 гэдэг чинь 5 жилийн турш ингээд бодох юм бол жилийн 2.1 тэрбум 5 жил шийдэх үлээ. 10 сая доллар тий 10 тэрбум. 10 тэрбум. Тэгэд тэрийг ингээ 3 хуваагаад
төсөв дээр нөгөө уул уурхаан ногдлаа шиг тэгээд урт хугацааны хөнгөлөлтөө зээл олон улсын. Тэгээ хуваарлаад бодохоор ингээд саггүй хүмүүстэй бид нар бас ярилцаж байханд тооцоод ийсэн л дээ. Тэгэд бол нэг тийм ачаал болохооргүй гарах юм байна л. Түрүүн таны яг тэр хийж байгаа тэр жидүүгийн зээлийн тэр 3% үтэй билүү те. Тийм нөхцөлтөө бол хангалттай төлч нөгөө 80% санал асуулгаар батлагдаад хүлээгдэт байгаа байхгүй. Бүр төлөх шаардлагагүй одоо хүүгийн тэр төсөөс гарч байгаа уул уурхай ногдлаа шиг ч бараг хүүгүй болж таарна. Гадаадын тэр урт хугацааны хөнгөлөлтөд чинь 1-2% хүүтэй 20-30 жилийн зээлүүд байдаг. Тэрийг ийш нь оруулах юм бол тэр хүн төлбөр бол асар бага, санхүүгийн ачаал бол их бага гарах юм байна. Тэгэхээр тэгээд шийтгэхээр зүгээр дид үтсийг яаж шийдэж чинь гэхээр зэрэг нэгдүгээр энэ худгаасаа хоол тиймэрхүү айлд бол дээр үед нөгөө системээр ингээд ус зөөж ирээд сигналтад зөөдөг байсан шүү дээ. Би бол тэрийг мэднэ, аймгийн төвөдлөд игдэг байсан. Тийм үйлчлэгээ байж болно. Бохрыг нь соруулж аваад муусны машинаар нөгөө бохрын цооногуд руу байгаад. Аргууд нь байна тийм ээ. Аргууд нь байна. Одоо мөнгө байхгүй байна. Мөнгө байна. Тийм жидүү чинь өөр тийшээ явцсан байгаа. Өөр ямар суулт байна. За энэ нэмэгтэй. За түрүүнээс хойш. Шинээс асууя. Орой минь намайг Бямд улам гэдэг. Би бас энэ сарын өмнө илүү бас нэг хилцүүлэгт сууж исэн. Тэр хилцүүлэгт сууж хахад бол иргэд бол энэ Утааг бол гажуудсан улс төрийн хариуцлагагүй улс төрөөс болоод ерөөсөө харьлахгүйгээр 20-30 жил боллоо гэж ярьж исэн. Тэгэд яагаад гэхээр зэрэг энэ ардчлал гэж ярьснаас эхлээл ерөөсөө Утааг гэж маш олон хугацаагаар ярьж байгаа боловч тэгэд энэ гажуудсан улс төрөөс болоод иргэд цалин муутай байна, орлого муутай байна. Тийм учраас орон сууцнд орж чадахгүй байна гэж ярьж байгаа. Тэгээ орон сууцнд орж чадахгүй байгаа учраас маш олон хүмүүс хөдөөнөөс хот руу орж ирээд гэр хороолд очдог. Тэгээд бас хоёрдугаарт нь болохоор зэрэг энэ хөдөө орон нутгийн одоо нөгөө ажилгүйдлийг бууруулах, хөдөө орон нутаг руугаа бас ажлын байрыг бий болгох, хот руу одоо энэ нүүж байгаа хүмүүсийг нүүдлийг нь багасгах, хотын даацыг багасгах. Тэгэхээр хөдөө орон нутаг руугаа чиглэсэн арга хэмжээнүүдийг ерөөсөө авахгүй байна гэж үзсэн. Тийм учраас тэнд ажилгүй байгаа учраас өдөөнөөс наашаа хот руу орж ирж байна. Хот руу орж ирж байгаа хүмүүс цалин муутай байна. Цалин муутай байгаа учраас гэр хороолол одоо жилээс жилд өсөн нэмэгдэж байгаа. Өнөөгийн байдлаар бол 220 мянган гэр хорооллын айл байна гэсэн тооцоо байгаа. За тэгээд тэн дээр болохоор зэрэг бас яг өнөөдрийн топ баримтуудыг ярьж ирсэн. За сүүлийн 5-6 жил гэж би сонссон. Гэхдээ бол сая 2008 оноос гэж ярьж байна. 550 тэрбум төгрөг тэгээ утаанд зарцуулсан. Тэгээ үр дүн нь жилээс жилд муутсаар байгаа. Тэгвэл энэ 550 тэрбум төгрөгийг шууд орон сууцчлуулах нийтийн орон байр барих одоо энд ингээд зарцуулсан бол эсвэл одоо ажлын байрыг нэмэгдүүлэхэд зарцуулсан бол яг иргэд рүүгээ хандсан ерөөсө бодлого хэрэгжүүлэхгүй энэ гажуудсан улс төрийн одоо буруу гэж үзэж байгаа. Энийг та юу гэж бодож байна? Санал нэг байна уу? За би нөгөө Утааг гэр хорооллын иргэд арилгана гэдэг нотлогон дээрээ юу гэж хэлхийг хүсэж байгаа гэхээр иргэд дээр очиод бид нар ерөөс хадуурсан сэдвээр ярихгүй гэж бодож байгаа. Манай нутгийн шийдлэх. Бид нар одоо сургалт хийхдээ ч гэсэн хүмүүстэй хэлж байгаа. Бид нар зөвхөн Утааг арилгах зорилгоор ярилцъя. Утааг одоо танаа намын утаа, манаа намын утаа, нодлонгийн утаа, инжлийн утаа, тэр айлын утаа, манаах мадаа утаа гэж ялахгүйгээр хэдүүлээ цэвэр агаараар амьсгалахын тулд яг одоо өөрийнхөө төлж байгаа зууханд, өөрийнхөө гал тогоонд, өөрийнхөө гэр оронд яаж Утааг багасгах вэ гэдэг талаар л ярилцъя гэж байгаа. Тэгэхээр зэрэг фокус буюу бидний одоо шийдэх гээд байгаа асуудал бол яг айлын гал голомттой, яг айлын төлштэй, яг айлын амьдралын хэвшилтэй, зан үйлтэй, санхүүтэй холбоотой зүйлийг бид нэр ярина гэж байгаа. Тэгэхээр манайх бол улс төрийн байгууллага биш. Би хэдийгээр улс төрийн намд үүрэг гүйцэтгэж явсан ч гэсэн яг энэ ажил дээр бол улс төрийн өнцгөөс юу ч ярихгүй гэж бодож байгаа. Улс төрийн өнцгөөс юу ч ярихгүй, улс төрийн ямар нэгэн амбиц илэрхийлэхгүй, ямар нэгэн улс төрийн зөрчлийг бид нар авч хэлцэхгүй. Яг тэгвэл тэрийг авч хэлцээд эхлэх юм бол хүмүүс нөө Утааг арилгана гэсэн үндсэн сэдвээсээ ялангуяа айл өрхүүд маань аслагдах юм аюултай байна. Тийм учраас бид нар Утаагаа яг л ингэж арилгацгаая таминэ гэдэг юмыг л ярих гэдэг. Манай сургалтын дээр бол бид нар за гал ноцоохтой бол бид нар асар аюултай буруу юмар галаа ноцоодог юм биш үү. Түлш маань асар их дэгдэмхий юмтай биш үү. Энэ дэгдэмхий зүйлүүд чинь дэгдээд байна. Түлснийхээ дэгдэмхийг багасгаад авъя. Яаж баг дэгдэмхийтэй төлөх вэ? Яаж бид нар олон цагаар гал ноцоохгүйгээр цөөхөн цагаар гал ноцоогоод гэрээ илүү удаан хугацаанд байлгах вэ? Яаж бид нар агаарт гарч байгаа энэ хортой юмыг баг байлгах вэ? Нэгэнд бид нар хэрвээ янз янзын гоё технологи байгаа бол тэрнээс алийг ямар дистаралтай, ямар хөрөнгө оруулалтаар яаж сонгох вэ? Зээлээ хаанаас авах вэ?
Тэр баг хүүтэй тэр гоё жидүү шиг гоё зээл чи хаана вэ гэдгийг ярих чинь. Хамгийн сонирхолтой нь утааг арилгах технологи маш олон байгаатай адилхан утааг арилгах мөнгө бас байгаа байхгүй. Банкуд дээр одоо Green Climate Fund буюу тэр дэлхийн ногоон санхүүжилтийн их усруудаас маш бага хүүтэй зээлийг иргэддээ өгөө гэд банкудад ингээд эрхэн нээгдчихэд байгаа байхгүй. Хас банк, хаан банк хоёр тэр эрхийг нээгээд авчихсан байж байгаа. Ганцхан Хас банк, хаан банк хоёр яагаад тэр зээлийг гаргахгүй байна вэ гэхээр иргэд өргөдлөө өгөхгүй байгаа байхгүй. Тэгэхээр яаж иргэд өргөдлөө өгдгийг, юунд өргөдлөө өгвөл тэр зээл гардгийг, тэр зээл гараад юугаар бидний амжилтыг хэмждгийг энийг зааж өгөх хэрэгтэй байгаа иргэдэд. Иргэд нөгөө нэг өнөөдөр би төлж байгаа төлш маань ийм байна. За цаг хугацааны хувь жоохон бид нар шүү дээ. Одоо 6 минут байгаа. За энэ 6 минутыг та хоёр хаах 2 минут хаах боломж өгье. За ерөнхийдөө бид ингэж баахан ярьчлаа шүү дээ, тий. Дахиад л баахан ярьчлаа. Асуудал бол ер нь бол явж асуудал хаана байгаа гэдэг хүмүүстэй жидүү алга болоод ил байгаа шүү дээ. Ер нь бол тийм ээ. Тэрийг орон сууц бариач гэж байна, тий. Тэгэхээр за та энэ дээр 2 минут одоо хаагаад саяхыг багцлаад нэг өөрөөхөө сандаг хэлнэ шүү. Та дараа. За. За. Засгийн газрын өөр 20 хэдэн тэрбум юу их 80 төгрөг гэдэг байгаа шүү дээ. Ойролцоогоор 8 тэрбум доллар. Үндсэндээ Монголын иргэд хувааж төлнө гэсэн үг цаад утгаараа төлж байгаа. За тэр 20 хэдэн их 80 төгрөгний ягаад Монголын хүн амын 70% амьдарч байгаа техникийлэр энгийн алаалтаа буюу гэр ороолын хүмүүст очоогүй юм. Очуулах ёстой байхгүй. Очуулахын тулд бид нар хүмүүс сонгож байгаа учраас улс төр ярихаас өөр арга байхгүй. За улс төр ярихгүйгээд хайчаад нөгөөдөл нь тийм зугаалаад идэг бид нар эндээ ингээд өөртөө шийднэ гэдээ яриад иж болохгүй. Ер нь зүгээр оролцоо бол байх хэрэгтэй. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь түрүүн тэндээс их зөв асуулт ирсэн. Гэтэ би нэг юм дээр нөгөө ардчлал гэдэг дундуур навчуулсан учраас ардчлалыг нэг өмөрчмөр байна л да. Гажуудсан тогтолцоо гэсэн арилжааны элементүүд орж ирээд чөлөөт эдийн засгийн өрсөлдөөн эрх чөлөөг хязгаарлаж байгаа учраас ардчлалыг гажуудуулж байгаа. Тэрнээс ардчлалын буруу байхгүй тий. Тий, ардчлалыг ягаад гажуулсан гэхээр нөгөө арилжааны элементүүд намд орж ирээд намууд гажуулсан байгаа. За техникийн хувьд хоёр зүйл нэмээд хэлчихвэл техникийн шийдлүүд нь бол бэлэн болцсон. Бид нар бол хоёулаа тайлбарлаж ярьлаа. Их тийм олон сонголт бол байхгүй. Үндсэндээ дулаахан байшин гэдэг бол материалын сонголтууд байж болно. Бүх материалууд Монголд хийгдэж байгаа. Техникийн тооцоо нэг л адилхан хийгдэнэ. Тэр чинь бүгд л физик математик бодно шүү дээ. Тэр жорлонгийн технологиудаас 2-3% бол үндсэн 5-ыг сонгоцсон гэж оюун гэрлэгч хэлсэн. Нойтон жорлон байна. Технологи бол ойлгомжтой. Тэр шүүлтүүр янз бүрийн супер технологи энтер бодоод хоёр дахь асуудал. Тэрийг бид нар ийм далаацтаар нь өстой дээрээсээ доошоо гэдэг шиг их мөнгөөр туршиж болохгүй. Тэр шинжилгээ ухааны байгууллагын туршаа явж байгаа. Асуудал нь шийдэл нь байна, мөнгө нь бас байгаа. Мөнгөний хуваарлтын асуудал байгаа байхгүй. Тэгэхээр шийдэлж байгаа, мөнгөч байгаа. Тэр шийдвэр гаргах гэдэг хүмүүсээ бид нөр өөрчлөх хэрэгтэй л. За ер нь бол мэтгэлцээн биш бас санал нэгдсэн хилцүүлэг болж байна гэж би бас хараад байна л да. Уг мэтгэлцээн болох. Уг мэтгэлцээн болох. Гэхдээ яг энэ утааны асуудал дээр хүмүүс санал нэгтэй байна л да. Тэгээд би хүмүүс санал нэгтэй байгаад их баяртай байна. Тэгэхээр би хүмүүсийн үг хэлэх хэрэгчлөөг хүндэтгэж байгаа учраас улс төрийн шүүмжил хийх бол чөлөөтэй. Гэхдээ ганцхан нөгөө манай нутгийн шийдлийн сургалтын явцад бол бид нар улс төр ярихгүй гэдгийг хэлсэн. Тэгэхээр яг гэвэл энэ сургалтыг бол бид нар бас сонгуулийн өмнөх жил хийж байгаа учраас хүмүүс их сандраад байгаа. Энэ одоо улс төр хийх гэдэг юм биш үстэй гэд. Тэгэхээр зэрэг би бас телевизээр хэлчмээр байна л да. Манай сургалтанд дээр бол бид нар улс төр ярихгүй. Зөвхөн бусад орон зайн дээр хүмүүс улс төр ярих нь мэдээж чөлөөтэй. Гэхдээ манай сургалтын дээр бол бид нар юу ярих вэ гэхээр яг энгийн прагматик шийдлүүдийг ярих юм. Яг яаж утаачин гараад байгаа. Утааны энэ хар нь яг юунаас бүтээд байгаа. Энэ хүнд металл, энэ тоосон цэрэг багасгахын тулд бид нар яг юу хийвэл энэ багасах гээд байгаа гэдгийг дистратаа ярьж өгöd. За яг тэгээ сонголтууд чинь одоо төлшөө өөрчлөх гэж нэг сонголт байна шүү. Зуухаа сонгож авахтай учиртаа сонгож авах нь байна шүү. Өөрийнх нь зан үйлд тохиромжтойг сонгож авах нь байна шүү. За үнэхээр гал түлхээ багасгая гэж бодвол гэрээ дулаалах хэрэгтэй юм байна шүү. Тэр байтугай 100-аа 2 болгож болно. Халаалтын ингээд одоо ингээд нөгөө пассив халаалтын 100-аа тусад нь тавьчаад тэрийг удаан дүүлсэн тэгээд бага температуртай халаалтаар гэрээ халаадаг. Хоол хийхдээ хэрэгэлдэг маш бага зомглоор ингээд баг хоолоо хийждэг. Маш жижигхэн өшөө хоолны зуухан тустай байлгаж болно. Гэх мэтэр шийдлүүд бол хүмүүст байгаад байгаа байхгүй юу? Цахилгаан байна. Тэгэхээр энэ шийдлүүдээс хүмүүс өөрсдөө сонголтоо хийх одоо гол үндсэн шалтгаан нь яагаад бид нар заавал хүмүүсээс асуух хэрэгтэй гэдэг байгааг бол энэ шийдлүүд чинь бүгдээрээ үнэтэй, өртөгтэй, ашиглалтын зардалтай. Байнга энэ шийдлүүдийг амжилттай байлгахын тулд хэн нэгэн хүн сар тутам мөнгө төлж явах хэрэгтэй.
Тэр мөнгө төлж байгаа хүн хэн болох вэ гэхээр гэр хорооллын иргэд. Тэгэхээр гэр хорооллын иргэд үндсэн шийдвэрийг гаргана. Аль технологиг би авах уу? Аль технологийн үйлчлэгээнд би сар тутмын төлбөрөө төлөх үү? Аль бизнесийг амьд байлгах уу гэдгийг иргэд шийднэ. Тэр бизнес нь амьд байхгүй бол төр бүгдийг хангаж дийлэхгүй учраас эдийн засаг хөдлөхгүй, тэгээд утаа арилгахгүй. Тэгэхээр утааг арилгах эдийн засгийг хөдөлгөх ёстой. Утааг арилгах эдийн засгийг тэр санхүүжилтийн механизмыг хөдөлгөх ёстой, үйлдвэрүүдийг нь хөдөлгөх ёстой. Тэр сервис индустрийг нь хөдөлгөх ёстой. Тэр хөдөлгөх зүйлийн захиалгыг өгдөг, мөнгөө төлдөг анхны хэрэглэгч бол иргэд. Тэгэхээр анхны хэрэглэгч, анхны захиалагч, анхны бүх төлөвлөлтийн бүх үндсэн өгөгдлүүдийг гаргаж өгдөг иргэд нь өөрсдөө шийдвэр гаргах цаг болцсон байна. Тэгээ энэ иргэдийн гаргаж байгаа шийдвэрүүд нь одоо том утгаараа тоонуудыг ингээд нийлүүлэх юм бол улсын тэр хүсэж байгаа том төлөвлөлтийн дүр зургийг гаргаж өгнө. Улсын хүсэж байгаа тэр том төлөвлөлт чинь иргэдээс гарсан мэдээлэл дээр үндэслэж хийгдчихвэл цаашаа нөгөө sustainable буюу тогтвортой төлөвлөлт, тогтвортой хөгжил бий болно. Тэгэхгүйгээр бид нар иргэдээсээ асуухгүйгээр төлөвлөлт хийсээр хагаад дандаа нэг сонгуулиас нөгөө сонгуулийн хоорондын төр зургийн шийдэл гаргаад байна. Тэгээ энийг л би хүмүүст хэлэх гэсэн. Баярлалаа. За үндсэндээ манай мэтгэлцээн төгсөж байна. Тэгэхээр өнөөдрийн хийж байгаа дүгнэлт юу байна гэхээр зохион байгуулалт төлөвлөлт дээр анхаарах хэрэгтэй байна. Тэгэхдээ иргэдийн саналыг авч яг тохирсон тэр яг өөр хэрэгцээнд тохируулсан тийм ажил хийгдхийг бас тооцох хэрэгтэй. За энэ бүхнийг ингээд хийчлээ гэж бодъё л доо. Тийм амархан биш. Тэгэх юм бол үүндээ санхүүжилтийн асуудал гарч ирнэ. Санхүүжилтийн асуудал бол ер нь сонгол утгаараа бол дэлхийн хотуудад хотынх нь өөрийнх нь бонд гэж гаргадаг. Тэр бонд нь хүмүүсээс зээл аваад одоо жишээ баян хошуу гэдэг хорооллын бонд гэдэг тусна гаргадаг. Яг тэр нэртэй хаягтай. Тэгж бонд гаргахын тулд Улаанбаатар хот өөрийнх нь авж байгаа татврын тодорхой хэсгийг өөр дээрээ байлгахгүй бол татвар авдаггүй хотын захиргаанд бонд гаргахад нь хинч худалдаж авдаггүй байхгүй. Тэгэхээр тэр бондыг худалдаж авсан хүнд нөгөө бондынхон купон гэдэг тэр бондынхон хүүг авахт нь бас татвараас чөлөөлдөг. Ийм дэлхийн сонгомол энэ аргачлалыг хийж хотыг санхүүжүүлээч гэсэн ийм санал байж болох юм. За гэхдээ Улаанбаатар хотын за би сая өчигдөр уржил дээр дунд гой өмнө говьор явлаа. Тэнд бас яг адилхан ийм утаан доцоор амьдарч байгаа хүмүүс. Бараг дунд говийн утааны хордолт бол утаан бол тэр манай баян хошуунаас ер нь тутахгүй юм байл. Тэгэхээр энэ хөдөө хотгүй байгаа энэ юмны чинь цаана өөр нэг том улсын хэмжээнд харах асуудал болвол төсвийн төвлөрлийг сааруулах хэрэгтэй юм байна. Энэ байгаль ашигт малтмалаа ашигласан мөнгөө орон нутагт нь үлдээхгүй бол тэнд чинь мөнгөгүй ууртай хүмүүс уул уурхайхныг хөөгөөд арай юу эрсдэл хүлээх нь хот руу орж ирээд ингээд энэ хотор нь бөөгнөрөөд тэгээ түрүүд хүн ярьжсэн цалин олж чадахгүй болохоор гэр хороололт хийлээд бид нар ийм өргөн хэмжээний энэ асуудлуудыгаа бүгдийг хамарсан ийм тодорхой ажлуудыг хийх хэрэгтэй байна гэдгийг онцгой тэмдэглэж хэлмээр байна. За энэ дотор мэдээж бид нар бас улс төржихгүйгээр ярих байсан учраас бас зарим асуудлуудыг бид гүнзгийж орсонгүй. За ер нь бол ямар ч гэсэн бид өнөөдөр энэ Улаанбаатар хотын ер нь улсын бүх хот аймагуудын төвд байгаа энэ утааг яаж арилгах вэ гэдэг дээр ярилцлаа. Мэдээж тэрийг хийх нь тэр утааг арилгах ёстой хүмүүсийг заавал хамгийн их оролцуулах хэрэгтэй байна. Тэгвэл таны ярьсан тэр зохион байгуулалтыг, авилгалыг энэ асуудлыг багасгах хэрэгтэй байна гэж. За юу ч гэсэн өнөөдрийн манай мэтгэлцээн асуудлыг шийдэхэд бас бага хэмжээний нэмэр болсон байхад найдаж байна. Ингээд шууд шийдэгдэхгүй мэдээж. Гэхдээ энэ их л болж байна гэж үзэж байна. За ингээд өнөөдөр манай мэтгэлцээнд орсон хоёр оролцогчдод талархаж байна. Их баярлалаа. Оюун гэрэл, зол жаргал, мөн энд ирсэн залууч та бүхэнд талархаж байна. Их баярлалаа. Хүндэт үзэгч та бүхэн өнөөдөр бидэнтэй энэ цагийг өнгөрүүлсэн талархаж байна. Дараа уулзтлаа баяртай. Сайхан амраарай.
Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин болд Монгон цэцэг амьдрал аялан тоглолт Монгол орон даяар тоглолт 2019